Бондгороо. Аган дүүр хоолой дээрээ. Аа. А. Ой, чүм үү, яах гээд байгаа юм бэ? Юм турж үзэж шээ. Юу туршаад байгаа над дээр? Манай найзууд ах нарынхаа ингэсэн гэсэн. Солиороод. Тэгээд танай найз чинь тэгэхээр чи намайг тэгдэг юм уу? Солиороод. Үгүй, наадах чинь тор аймар сайн байдаг бохгүй юу? Юу нь сайн байдгийн юм чинь? Чиний хар царайг чи аймар цагаан бол. Яах гээд байгаа юм бэ? За. Битгий солиороод байгаа юм. За, уучлаарай ага. За, хоол идэх. Тэгэхдээ би чамайг сая цогсонгүй шүү. Аа, чим үү цохих гэж байсан үү яг намайг? Манай найзууд бүр тоор унгалж байгаа ингээд нүдсэн гэсэн ах нарыг. Чим үү маялаад мэ. За, энэ бууз идэх. Оо ага, бууз идэхгүй. Тэгээ юу идэх гээд байгаа юм бэ? Одоо цагаан сараар зөндөө их бууз идэн штэ. Үгүй тэгээ штэ, тэгээд Би одоо гоё аймар гоё пицца идмээр байна штэ. Ядаргаатай маа чи тэгээд. Ээжээс тэгвэл чи өөр мөнгө авч өг пиццаны. Ядаргаатай гэж би чамайг тэжээж байгаа шүү. За чүм үү ингээд хөөрөөд идэн штэ. За, би хурдан тэгвэл пицца гараад ирэх мэдүү. Хурдан гараад ир чи. Толгой дээрээс дахиад юм шидвэ ч юм гараа явсны дараа. <laughs> Би тэр чинь ингээд алдчихад байгаа юм чи явах юм бэ. Алдаад тахтай яач. Харин тий дээр энэ шүүр чиний дээрээс унсан штэ. Чүм үү тэр чи шидсэн байгаа байхгүй би яг чам мэдээдсэн. Үгүй харин энэ дээдлийн давхраас ингээ унж байхад нь би харсан байхгүй юу. Солиорож юм барагтайг махар. За ага. За, би гарчаад ирэх мэдүү. За хурд миний хөш явчаад. Үү ага. За маа миний дүү. Үү ямар гоё юм бэ ага. Та бүгдийг нь авсан юм уу? Тэгсэн юм аа, бүгдийг нь аваад ирлээ. За чи агаад хайртай биз? Хайртай штэ ага. За хөлдөөсөн пицца нь агаанд ингэдэг гэж штэ. За энэ үү? тий наа хөлдөөсөн пицца нь буузнаас хурдан болдог гэж байна. Өө тийм үү? Тийм, энийг ингээд хийгээл 8-аас 10 минутанд болчдөг гэж байна. Үгүй тэгвэл цагаан сараар энийг чи хоёулаа идье л дээ. За тэгээ тэгээ зэ. Үу ага ямар гоё юм бэ? Гоё байгаа зү наа чи харин. Гоё юм ба. Би одоо бүгдийг нь идэх заяа. За. За миний дүү сайн ид аа. Ээ зөв ид. Гоё амттай гоц. Амттай нөө. Өстө аймар гоё амттай байна. Аа миний дүү жажил жажил. Аа. Ажиллаж байгаа. За залгиадах тэгээд наадах юм. Залиг Ажилдаа чи хахлааш нэ нохож. За идсэн биз миний дүү. Идсэн ага. Гоё байгааз. Өстө гоё байна ага. За явж реклам хий. Оо чи одоо болдоо. За бос. Хурд хувцас өмсөө. Чи ийм байхгүй юу За ядаргаатай. хурдлаа. Хувцас өмсөд. За одоо тэгээ дахиад реклам юм уу? Тийм ээ. Би ч одоо од болж дууслаа да. За манайхаа зургийн баг би нү манайхаа. Ой ой чүмүү тэгээ солиороо. За. За хурдл гаръя. За яваа. За. За сайн байцгаана уу миний Монголын ард иргэдээ. Юу солиороод байгаа юм бэ? Зүгээр яваад л та. Дахиад реклам орж ирлээ. Зүгээр чи маялаад бай да. Сайн уу охидууд. Чи за хурдлаа гэлз. За манай хөлдөөсөн пицца цагаан сарын урамшуулал зарласан байгаа. За тэгээд гурван хөлдөөсөн пицца аваад нэг пицца үнэгүй. 2 сарын 6-наас 12 хүртэл. Баярлалаа what's up guys. Чи тэгээд зүгээр MRT-ийн бүх салбараар Costa Penny. П Юу дээ? Costa Penny. За. За. Амар. За За. за явъя миний. За чи одоо харь заяа. Би энд үлдээ. Юу солиороод байгаа энэ үлж яах гээд байгаа юм? Аа би энд жоохон ажилтай уучлаа заяа. Юм ажил юу яриад байгаа юм чи? Хүүчин пиццанд орохдоо үлдсэн ээлжих заяа. Солиороод дальдаа чи. Явъя. Наадах ийшээ тавь. Хүнд нь үг буцаагаад. Өө би энд ажилд орчих. Солиороод ээ. За явъя хурдл. Ядаргаатай юм би. Оч пиццагаа идье хурдл. Энийг авч явахгүй юм уу? Авч явахгүй ш наач хүнд нь буцаагаад өгнө шүү дээ. Энийг савлж. Солиороод ээ. Наа чинь савлахгүй хүнд нь өгнө. За явъя. Ядаргаатай юм би. Одоо тэгэл дахиад гэр тожгоор пицца байгаа юм уу? Байгаа. Ядаргаатай юм би. Уулах чинь ч юм. Солиороод ч юм уу? Солиороод байгаарай. За явъя.